Sen ben sana yenge Minecraft episode kurar için atınca dümdüz episode kurar bir kans doğru bağı tim bas har zuerlik zuerlik yu arın tapı minut tim bir şey olsun yamış tüksülçgü tim bas har ata yenge yenge dümdüz mümdüz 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 pool ayran bolod tigit kans şirgü diamond bolod kans şirgü yurdu tim bir huyumnud bolod. Тэгээд энэ дээр нэрээ юм хийсэн танилцуулах амарчсан билээ. Тэгээд нөгөө тэрээр би лав аваад лав авсан байгаа. За. А тэгээд лугаа гарцгаая. За ингээд эхэллээ. Оо бас нэр юм юу хийсэн? Энд дээр jukebox нэжлэхгүй болохоор би юм үү. Нэг танд яг мотор хийх юм лээ. Тэг энэ ингээд тосом нөгөө ихний эпизод дээр харагдсан тосом сонлог оч юм шиг. Тэг юм дий мэрэндээ стаалч гэсэн. Тэг систем 54 64 мөр үнтер юм шиг. Юу штэ юу юу. Юу шиг гэсэн дөө юм. За тэгээд тоглоод эпизод 3-аа хийгээд энэ бэт хас өөр арга одоо уусан бид нэрт байхгүй. Оо, айн. Нэ. Арга топ. Надо дуа,
Attends, je suture. Il est toi là. Ингээд энэ өксүүхтэй юм дуусгаад 7 минут гэхэд мэдээж нийлээ урт анх удаа ийж ирэн 3 дахь удаа тийм болохоор энэ бэлчээ өсөрэй. Ингээд энэ өксүүхтэй дуслаа.